Сайн байцгаана уу? За та юу сууч? За чи. Тэгээ гон ингээд голлоо да. Тэгээ сууч. Захирлаа шүү. Захирлаа, захирлаа шүү. За сайн байцгаана уу? Чихчээ зүгээд аль болох өөрсөндөө тухтай байдлаар суугаарай. Энэ микнүүдээ жоохон ортолч өөрсдөр. За. Зие. За энэ төрөнд бидний урилгыг авч хүрэлцээсэн та баяртай баярлаа. За, урьсанд баярлаа. За, сайхан орсон уу? Сайхан орсон. Сайхан орсон. Яаж ирв? Аа, сайхан алхаал ирлээ уу гэсэн хэрэгтэй болохоор. Түгжээтэй. Дээшээ бас дахиад алхалаа шүү. 11 руу юу? Түгжрэл бас нилээх юм тий. Тий. За, манай хоёр өөрсдөө танилцуулаад хэдүүл байгаа ярьсан даа оръё. За, сайн байцгаана уу? Намайг би одоо хааш гарч ирэх юм. За. Сайн байцгаана уу? Намайг мөгтлгөр гэдэг. Би маш 247 контент пэйж хөгжүүлдэг гэх юм уу? Тийм. Аа, миний мэрэгжил боллоо хөгжим театрын жүжигчний ангид төгссөн. За, өөрөө ер нь бол мэрэгжлийн жүжигч юм байна. За, сайн байцгаана уу? Намайг Сүбэдэ гэдэг. Би одоо ууг нь бол хөгжимчин, хөгжим консерватор төгссөн. Тэгээ дараа нь Францад зэргийн алба хааж агаад ирсэн. Тэгээ одоо осны хууль эрх зүгээр сураад 3 дахь курсын оюутан. Тэгээ чөлөө төрм бүтээлж маш их юм. Тэгээ ийм хүн байна. Захирлын туслах хийгээл. Тэгээ явж байна. Энд дээр танилцуулга дээр нүр маш их юм байгаа дээ. Аа, мөглөө юу чаддтай юм бэ? Хөө. Хоёр энэ талаараа ярьж тэхөө би бүр ингээд 3 мэрэгчлэр төгссөн гинөө. Аа, мюзиклийн жүжигчин гэдэг чинь ер нь ал дуулан бүжиглэн жүжиглэн гэсэн гурван мэрэгчлийг өөртөө шингээсэн байх хэрэгтэй гэдэг байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг дан ганц жүжигчний анги биш, мюзикл болохоор гурван мэрэгчлэр төгсөж байна гэсэн үг. Тий. Зөө зөө. Энэ бүр үнэхээр л айгүй олон юм хийдэг хүмүүсээ шүү. Танаа баг одоо бас нилээ. Чадвар өндөртэй баг байна шүү. Хөгжимч гэсэн юуны хөгжимч юм бэ? Лимпч. Лимпч. Тий, ард байгаад. Ой, ард байгаад. Нөгөө нэг 10 жил байхад одоо ч нэг хүүхдүүд амар их лимбер яаж байгаа шүү дээ. Нөгөө тийм байх. Хөгжмийн хичээл дээр нь баг лим зааддаг болцсон байсан. А тийм тэр чинь ерхий болох юм нэг юм нарийн бишгүүр юм жижиг бишгүүр. Бидрийн лимч нь болох яг энэ баруун. А бишгүүр арай өөр үү тийм. А зөө зөө. Намайг баг байхад нөгөө мана хөгжмийн багш нөгөө битүү амсгаа. Битүү амсгаа. Тийм. Тэрийг их зааж өгдөг байсан шүү дээ. Тэгээ тэр их нөгөө нэг монголчууд ер нь баг анх үүсгэсэн гэж ярьжсэн зүг. Тийм, битүү амьсгаа болохоор манайхан бас лимбчид бүгдээрээ хамтарж агаад 2010-11 онд бид нар ЮНЕСКОгийн өв соёлдоос бүртгүүлж исэн. Аа. Тэгээд өөрсдөө өв соёлгоор нь аль хамгаалцсан. Хамгаалаад авцсан. Тийм, ямар гоё юм бэ. За, та хоёр маань ер нь юу болоод хизэнээс эхлээд явчихва. Хүмүүс та хоёрыг дүүр ингээд ер нь хараал таньж байгаа л хэлт тий. Тэгээд Моши 2247 цахим хоцог ер нь эзэнс нээж хэн ер нь хамтарч ажиллаж эхэлсэн бэ? Анх эхэлж байхыг бодвол бит хоёрыг ер нь гайгүй хүмүүс таньдгуулсан байна. Гадуур явхад хүмүүс аа гэл амар гоё нөгөө юм амжилт тэгэл амар гоё тэгдэг. Анх ч 2023 оны 5 сарын 23-нд хамгийн эхнийхээ бичлэгийг цацчихсан. Тэрний өмнөхөн нэг 3 хоногийн өмнө л бит хоёр очирсан. Аа. Аа ямарлаа очирсан мочирсан. За одоо энэ их гоё юм сэтгэл болоод. За яг анх яаж очирав та? Яг би л юу хамтрах эрэгтэй мэрэгжлийн жүжигчин хайж байна гэж фэйсбүүктэ пост хийсэн л та. Тэгээ нүгэ хамгийн өөртөө ихтэй нээсэн Сүбэд байсан. Тэгээ нэг хит хитэн хүн би надад ингэж сохож би таалагдаад за эднэртэй нэг уулзъя да гэд тэгээд хамгийн түрүүнд Сүбэдтэй уулзсан чинь за ерэн Сүбэдэг туршаад үзье да гэл тэгээд ихний бичлэгээрээ бүр шууд сая даваал нэг өдрийн дотор сая даваал 2 сая хүрээл. Амар явсан. Тийм ухт нь. За яалтчихөө. Миний харах өнцөг бас зүв байна. Энэ эмхтэй хүний мэдрэмж. Тийм мэдрэмж байна байна. Тэгэл авсан. Инэд найга хөөрхөн. Тэгэхээр нөгөө нэг манай монголчууд чинь бас нэг амар гоё юм. Ямар царай гэдэг үлээ нэг юм дулаахан царай гоё инээмсэглэл даха дуртай байдаг шүү дээ. Сүбэдэ яг надад тгийж анх. За тэний царай харуул чинь одоо дулаахан царай харуул. Манайхан чинь юу юм бэ шүү дээ. 50 бичлэг хийгээл 22.6 мянган subscribe та YouTube дээр. Тэгээ Instagram дээр 49.6. Тий. Бас багхай амжилт шүү дээ, тий. Тий. Ер нь одоо ер нь яаж юм та хоёр маань ер нь одоо юм хийгээд явхаар ер нь яг ятаг энэ үүг нэг юм мэдрэмжүүд байгаа шүү дээ. Та юу нэг яг хамтарч ажилладаг тэр нэг процессыг тайлбарлал. Процесс нь бол ер нь бол тэгэл дээгээ ярьж би сонсдог. Тэгэл болоо. Тий.
Тийм. Ер нь амьдрал дээр ч тэр ер нь энэ их зөв техник. Тийм. Нөгөө учир нь юм бол нөгөө дэгэ маань болохоор нөгөө мэрэгжлийн жижигч юм байгаа гэдэг. Хүч юм болохоор мэрэгжлийн бос одоо ер нь бол гадны юм шүү дээ. Тийм болохоор ер нь бол миний одоо ер нь байрдаг гол зарчим гэх юм одоо тийм мэрэгжлийн сургуулаа төгссөн дүүргэсэн тогооныхон үнтэй одоо тогооны гадуур хүн одоо нэг хол юм яриад санал зөриулдэг шиг нэ шаардлагагүй гэдэг тийм одо зарчимтай ажилладаг учраас ер нь бол маргалдах нь маш бага. Аа. Тийм. Гэтэл маргална тий. Үу баг ховордоо. Ховороо. Та хоёроо юу насч маргалдах вэ? Аа ер нь бол тэгэл би болохоор илүү нөгөөний бодтой жижиглэх гээд байгаа юм байна. Амьдрал дээр боос хөрсөн дээр жижиглэх гээдэг. Нөгөө манай дэг юм болохоор жоохон нэг юм хэтрүүлэгтэй жижиг жүжиглж штэ амьдрал биш жүжиглэх гэж чинь өөр одоо юм гоё байх хэвээр уран бүтээлч гоё сэтгэлгээтэй гоё байх хэвээр гэдэг. Тэгвэл надад нөгөө тийм сэтгэлгээ байх уу? Яг одоо бод энэ бид л ийм л үед штэ гэдэг юм сол жоохон маргал. Тэгээд тэгээд ер нь зөв юм биш үү те. Одоо юм ийм маргаач амар эрүүл маргаан байна юм шиг. Энд чинь ингээд ийм штэ гингүүт. Гэхдээ энэ чинь ингээд жүжиглэх хэвээр ер нь л одоо продакшнод хүртэл тийм хэлбэл байт юм биш те. Энэ хараалтхаар эс бүгд олон талсан өнцгөөтэй гаргадаг. Тийм. Тэгээ миний талаас бол би бол нөгөө арт төмний төлөөлөл واخхой юу? Арт төмний төлөөсөө ярьдаг. Энэ нь болохоор ер нь мэрэгжлийн байгууллагаас бол ярьдаг тийм. За арт төмний бус төлөөллөс асуултсан. Жүжигчин мэрэгчлэр төгсөн цааш одоо хідэн кинонд дүр бүтээсэн бэ? Одоо ер нь юугаараа жүжигчнэр ажилласан болов? За би 3 дахь курстээ хав кинонд тоглолоо. Тэнд л ер нь гол дүр тоглосон юм байна. Тэгэл тэрнээс хойш дандаа туслах дүрүүдэд ер нь л хит хит орсон. Гэхдээ би нэг хихт гэж бас ордгүй юм аа. Кинонд. Яг сонирхол байдгүй юу? Үгүй, сонирхол байлгүй явах тий. Гэхдээ мэдээж ингээд жүжигчин хүн чи яг нөгөө нэг өөрөө хэр өөрчлөлт гаргахаар характерын жүжиг дүр байна мэн гэл амар харж марж байгаа л тэгэл. За. Нэх их нүг юм ялгаатай биш юм ч юм уу. Тэгэл ер нь зөвшөрдгөө. Их ордгоо. Гэтэ санал тахаасаа илүүтэйгээр хурж ирээ пороо бүгөөч мөгөөч гээд тэгдэл тий. Тэгээд одоо очиж пороо би бол пороо бүх амар дурггүй. Тий. Ер нь л пропонд арах дарга. Тий, арах дарга. Тэгэхээр уусаа амар эвгүй байдаг байхгүй амар олон хүмүүс харанхуйтай шууд тухайн үедээ зохиол уншаал шууд урдталт нь баг ойлж мэлэл тий жүжиглж мүжиглгээд байдаг байхгүй. Тэр нь амар эвгүй сагддаг тий. Би бас нэг хэдэн хэн проб үзсэн байхгүй. Аа. Тэгэнгүүт бас яг амар эвгүй юм байлаа. Би ч бас бүр шаал нэг өөр гаригийн хүн гэдэг шиг. Тэг яг одоо нэг хэд хэдэн пробонд ороод яг зарим юм дээр нь цаашаа маш өөрчлөлөд явсан тохиолдол байгаа л да. Гэхдээ ингээд яг хүмүүс урдаас харснаа. Ингээд ямар ч юм. Ямар реакшн байхгүй бас тий. За одоо эхлэе ингээд би. Урт талд нь амар хичээгээд ингээд ах чи ямар ч реакшн байхгүй. Ингээд харж ирсэн наа. За тэгээ болохоор л дуудна агаар. Чигшгцээ тэгээ тэгэрч амар ивгүй байгаа хгүй. Тэгээ тиймэрхүү юмудаас тэгээ яж ил нөгөө нэг хамгийн сүулт бас нэг айгүй ивгүй юм сэтгэл авц юм аа. Нэг пропон орж аваад ингэжсэн аа. Чи хөхөө гаргаж чадах юм гээд. Би хөхөө гаргаж чадахгүй гэдсэн чинь түүл чи тэнцэхгүй шүү дээ. Гэлт хийдэг хгүй. Тэгжсэн аа дахиад зураглаа чи миний ингээл намайг ингээ камер нэг харжсэн аа. На арчи яагаад юм барцгар юм би эмхтэй юм бий чи. Яа. Тэгжсэн яагаад чи ийм амар шивээстэй жүжигчин хүн бий чи гэд намайг амар шүүмжилсэн байхгүй. Аха. Тэгэл тэрнээс хойш ингээд зүрхэнд амар ингээд юм ороод тэгэд пробонд орохоор нэг юм сонин тухгүй айдстай чимжиг тийм болцсон. Тэгэл ер нь ингээд намайг заа мэддэг манай жүжигчид ч юм уу найруулагчид тэгээд санал тавих байлгүй дээ гэл. Аа мэддэг хүмүүсээс тийм мэддэг хүмүүс дундаа л яг ингээд жүжиглээд явна уу гэхээс биш. Одоо би бол зорж бол ерөөсөө пропонд орч чадхаа болсон. Нөгөө хашсан. Хаширсан. Хаширсан тийм л басан юм байна л да. Гэхдээ бас ялтчгүй энэ талаар бас зөндөө сонсож ийсэн. Хэдүүлээ жоо өргөжлөлдөө жоо яриа халуун болгож байгаа яри. Яг хоо миний удаан тэгсэн. Тэгээд юу байхлаэр пропонд энэ төр орохлоэр тэг би цаашаа жүжиглэв үү тий. Тэгсэн чинь субитэг юм нүвд л одоо ингээд жүжиглээд явцсан. Аа. Тэгсэн чинь яагаад жүжиглэхээр шийдээд явчаа? Аа, энэ болохоор би нөгөө хүүхд тахтай нэг юм нөгөө нэг одоо жүжигчин хүмүүсийг хараад их айгүй гой санагддагс, хайхгүй. Ингээд нэг жүжиглээд нэг ингээд яг ингээд
гоё. Гэтэ тэр хүмүүсийн харах ингээд зүгээр амар гоё юм нөгөө чөлөөтэй мэдрэмж надад аягүй өгдөг. Ингээд амар олон хүмүүсийн дунд ингээд аягүй чөлөөтэй ингээд өөрөөхөө гоё ийм одоо уур амьсгалыг аягүй гоё болгодог ингээд хийнэ түгээл ингээд хашиж байгаа мэдрэмжтэй ингээд тэр би аа за боломж гарал нэг юм зүчгэлж үзвэл бас гоё л юм байна да. Боломж оруулж үжилэндээ гэж боё амар боддог зохгүй. Тэгээд одоо 20 хэдэн насны одоо бас нилээ сүүлээр одоо ингээд нэг боломж гарч ирээд тэгэл одоо тэрийг бас ингээд хөгжүүлэл явж байна да. Аа. Насаа нилээ нөөж ин тээ. Ноо ноо битүү чи айгүй нөө штэ насаа. Айгүй нөөхө. 20 хайтан. Яс яриад 30. Тэр нь яха тэр нь яха. Тэгээд ер нь нэг хүмүүс анзаарддаг штэ. Аа ингээд иргэн дөрний хүмүүс чинь аа чи нөгөө нэг дим игээд байдаг тэгээд байна уу мэгээд байна уу гэхдээ нөгөө хамаатны ахнар махнар чинь тэгээд орж ирж байгаа байх бол байлгүй дэ одоо стори стори дээр нэ наад бол тэгээд шилдэж биш нөгөө амар гол юм хийгээд явцсан уу гайгүй ус үгүй апта гол яриад байгаа энэ рүү яг хайцаа юм ба би хавд юм тэгээд яг нөгөө нэг холын нөгөө нэг бүр юм нөгөө хол хүмүүс ядэн штэ бүр ингээд хальт мэддэг тиймэр хүмүүс бол гарч ирнэ хадраш нөгөө ойр хүмүүс бол угаасаа л ингээд намайг энэ тийм нөгөө үсчээ үздэг болох нэ тийм тэгэхээр хүлээж ер нь хүлээж авсан байдал энэ төр нь гайгүй амар дэмждэг. Тэг ер нь бол амар дэмждэг маань зөөд гэр бүлийнхэн бүгдээрээ ер нь бол. Аа. Тэг. Тэгэхээр одоо ер нь бол хүмүүс хурцаар одоо хилжсэн тиймэрхүү юмуд байна уу? Чи одоо юу хийгээд ээ тийм. Яг хоёр контентууд нь харахаар чинь аялаж бас янз янз юм хийдэг шүү дээ. Тэг. Тэр тиймэрхүү юм харсан нөгөө Монгол ахнаар чинь жоохон бичгүү. Бичнээ үү чинь бас яг би нөгөө нэг эрх зүгээр сурдаг байхгүй одоо хуулийн чиглэлээр явах гэдэг гэж байгаа. Тэнгүүд яг манай нөгөө хуулийн багш нар дээрээс нас нэг а мэрсэн ганц хоёр хүмүүс бол тиймэрхүү комент ол хэлжсэн. Гэхдээ энэ бол хамаагүй. Энэ бол одоохондоо би хуйлч болчихог байх. Тэгээд юм болохоор одоо чүдэт цагаар гэж байгаа юм даа тэр бол хамаагүй хаа. Тийм ээ. Үнэн шүү дээ. Маш гоё хэллээ. Баярлалаа. Тэгэд юу нэг процесс хэдүүлээ ярьжсэн. Тэгээд тэрлүүгээ иргэд ороход контентын ер нь санааг хэрхэн гаргаж тэгээд хэдийн хугацаанд ер нь бэлтгэл ажил нь явагдаад тэгээд зураг авалт энэ төр нь ороод явдаг бай. Тэр нүг айдиагаас авахлаад контентоо бичээд тэгээд ингээд цацаад гэдэг ч юм уу яг энэ нэг процессыг жоохон дэлгэрүүлж ярил. Нөгөө Luminogy-ийн бааж яах шиг нөгөө шалдан усан дарж яхад гівгэн донгод нь ороод нүгцгэн пиано дээрээ тоолдог гэж. Тэр шиг л би бас нэг онгод орсон үедээ л. Тийм. Санаа орж ирэхгүй бол тэгээл тэр чигтээ ингээл ажилгүй байгаа л байна. Тэгээ ер нь бол одоо нөгөө манай нөгөө дүүсэн баг захирал маань аа ядрах. Дээг болох нөгөө контентын бүх санаагуудаа гаргадаг. Дээрээс найруулга нь бичдэг, зохиолоо бичдэг, зураг авалтуудаас ер нь тооцоолж ингэж аван тэгэж аван гэдэг өөрөө эдитэндээ суудаг, дуугаад үстэг ер нь бол бүх юмаа хийдэг. Аа миний зүгээс бол би зөвхөн ари альбомд л явдаг. Гэрлээ зоон хүмүүс олон дээрээс нь машин тэргэж олоодох байрлал объектуудаа ингээд ярилцаж олно. Дээрээс нь одоо нөгөө нэг байгууллагатай хамтарч байгаа гэрэмэрээ тэр тал дээр илүү голцлон ажилладаг. Яг энэ зохиолын яг уран бүтээл тал дээр бол би бол зөвхөн жижиглэх л өрөг үзтгдэг байгаа. Тэгэхээр одоо ер нь бол маш өр төрлөг ер нь бүхэл ээжтэй ер нь л дивэл ганцаараа идэх гэсэн үг. Захирал дээр хамаг юм авчдаг. Тийм хамаагүй. Гэхдээ ари алба баймир чухал бас гэрээ бол маш чухал. Тийм шүү дээ. Гэрээ. Тэгэл ч нөгөө хуулийн юм бас юугаар байгаа болохоор илүү бас мэдрэмжтэй байгаад байна тий, мэдлэгтэй гэх юм уу? Бас магадгүй тий, суртай байна. Тэгэд янз янзын хүмүүс юм бичиж байгаа болов уу гэж бодчихлаа л да. Тэгэд ер нь л одоо тэгэл монголчууд ч нөгөө нэг нэгэ хэлэх дуртай шүү дээ. Янз янзын юмнууд байсан байл уу? Байна байна байна. Тэгэд хүмүүсийн бичсэн сэтгэл дээр ер нь хэрхэн хүлээж авдаг вэ? Тэгэд нууц шил ер нь одоо сэтгэлдээ бууцсан гэдэг комментуд байдаг шүү дээ. Тэр талаараа жоохон дэлгэрүүлж яриа шүү дээ. Чи яах вэ? Яаж? Би аах болохоор ингэдэв бичлэг хийгээд ирсэн чинь ингээл ихэнд би ч уг нь бол нэг юм тоодгох байхгүй байл хүмүүс ярьлаад бас ингээд тэр ихний бичлэгийн комментнд бол би яалч бүр тоот өгсөн. Аа. Бүр ингээд уншаад бүр гайхаад энэ хүн яг яагаад намайг ингэж хэлж байгаа юм бол одоо юу те ямар сони би одоо яг ингэж хэлүүлэхээр яг юу хийчих гэж ингэж бүр бодоод бүр ингээд нэг хоёр өдөр бол жоохон ингээд бодолд орж марш шít. Хамгийн гол нь хамгийн анх бичлэг цацагтаас үн би хэлсэн байхгүй. За тэгээд одоо ингээд ер нь айгүй их юу яан шүү. Ян зүрийн хүмүүс ер нь ян зүрээр л хилдэж шүү. Сайн л нь, муу л нь энд нь чи бэлтгэлтэй вэ гэдгсэн чинь. Өө би юус тийм тоодгүй шít гэдгсэн байхгүй. Тэгсэн чинь наа чи бүр ээм ороо за. Хөө энэ нэг пистагчл. Энэ нэг кичиг хичлэх гэж замрнад чи бүр. Бүр ингээд бүр
шокнд ороо. Тэгэд би чамд хэлсэн штий. Одоо ингэнэ. Инээс илүү их юм чи үзнэ гэдэг чи. Яагаад намайг ингэж байгаа бол гэл. Яг нэг энэ тал дээр нэг хүмүүс нөгөө нэг сошиал бүлээн мүлээ гэж тэгдэж штэ би бол тэрийг яг ингээд нөгөө нэг тоотос واخхой асууртай хүмүүс хэлж лээдэн штэ яг тугаал өнгөрөөс юм болгон дээр хэвчээс нөгөө дах юм ах ингээд нэг тоодгүйсэн тэг хүмүүс яг нөгөө ойр дотны хүмүүс манаас нэг ингээд нэг тоглоомголон янз бүрэл хэрвсэн яг ингээд шал танихгүй хүн ингээд сошиал морины зургтай ах магадгүй л ах тэг ингээд бүр ингээд бүр сошиалор ингээд надруу ингээд орж ирэх юм гайхаж байгаа юм Тэгээд ямар сонио хандлагатай юм байл гэж өрнөлаа ойлгосон доо. Тэгээд ер нь ингэдэг л дээ нөгөө хүмүүс маань одоо магад ингээл янз янз хүмүүс орч ирдэг. Тэгээд зарим нь ингээл эхэлж байгаа ч хүмүүс байна. Зарим нь ингээд үжээ нөгөө нэг одоо юу гэдэг хүмүүс ингээд нөгөө хиллүүлээд сурцсан, давцсан, дүүжирдсэн ч хүмүүс байна. Тэгэхээр яг одоо нөгөө нэг тэр нэг юм депресд ч байгаа ч юм уу те. Яага намайг ингээл хэлж өгье гэж бодож байгаа юмнасаа яг яаж гарсан бэ? Аа тэгэл тэр бол угаасаа нэг 2 хоног л хугацаатай басан. Тэгэл аа за угаасаа ингээд хүмүүс хилжлээдэг угаасаа тэгээд ярддаг хүмүүс нэг хийдэг хүмүүс нь цог юм да гэж одоо л тэгэл одоо л бүр комент уншихаач байсан. Тохоо байсан. Тэг баг одоо чи юм уу царам ота ах чин сони юм хэм бодно тийш тохоорыг л. За сошиал тал дээр нэг тиймэрхүү. Аа тэгээр та хоёр манаас гадуур их явж байгаа. Тэнгүүт нийгмээс одоо ер нь нөгөө нэг сошиал дээрээ бол хүмүүс ингээл хамаагүй бичиж байгаа шүү дээ. Тэнгүүт нийгэм дээр яг ингээд магадгүй голомжоор ингээд явж байгаагүйт хүмүүс ер нь хандлага хэр вэ? А ер нь маш эерэг. Эерэг. Маш эерэг. Дандаа амжилт хүснэ. Хүүе нүү хөөрхөн хоёроо шүү дээ. Дандаа үздэг шүү гэд. Тэгдэг. Тэрнээс нэг морьтой ах бол байхгүй нэ. Сонин. Ста алддаггүй шүү нэг цэцэг ухаарны бас зург мөрөд эгчнэр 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 юм байхгүй шүү сайн аа тэгэд одоо энийг захирлаас бай яа надад сошиал дээр ингээл контент бүтээж байгаа ингээл маш олон аккаунтууд хайгууд байгаа те одоо ингээл хамт олон багууд гэдэг ч юм байна тэгмэд маш 2 4 7-гийн одоо ер нь бол ялгарал юугаараа ер нь ялгаатай байгаад аа ойлгомжтой нэм 18 comedy яг тэр талаа илүү барьж явдаг тий яа тэгэхээр нэм 18 бол угаасаа хүмүүсийн мөхөсдөв. Аа. Тийм тэгээд энийг одоо нөгөө нэг одоо юу кимдээ манай ээж аавын үе мэд чи пу па ёо баста буу зэрэг нүгэл мүлгчээ өөртөө хийдэг штэ яг үн тий. Гэтэ очил оройноо хийдэг штэ. Тийм тэр мэрийг жоохон нөгөө нэг ил болгож ээж бас бэлгийн боловсрал идэрн жоохон хөгжиж арай өөр тий цэвэрхэн байх юм болол гэсэн үднээс л Иннэнгээр угаасаа дуурж контент хийдэг хүмүүс юу нэ байхгүй. Зоригтой юу нэ ингэж гарч идэг бас улаан цай бит хоёр нэг амар шалдалч малдлаад нэг тиймэрхүү юм хийхгүй ч гэсэн. Юу нэ ал зах цугаас нь энэ бол энгийн хүмүүс угаасаа өдрөдөм хийдэг байдаг зүйл энийг нүг амар мухагаар бит ингэж хүлээж аваад амар энээс ичиж мичээд санаа зоохгүй харин ч энийг илүү сайн судалж илүү одоо мэдлэгтэй болмоор байна л гэсэн үднээс л хийдэг те. Тэгэд одоо ингээ маши гэдээ явж байгаа шүү дээ. Тэнгүүд иний өмнө одоо нэг юм хүү зүйлд ер нь байсан нь одоо нэг юм бүлэгч юм уу эсвэл юм баг те. Контент бүтээдэг багт. Би YZTV-д эс. YZTV-д жүжигчнэр ингээ ажилладаг байс те. Тий. Тэнгүүд одоо ингээд өөрөө ингээ цахим хуудас ингээ нээгээд ингээ контент хийгээд явхаар ялгаа нь магадгүй юу? Оо маш их хариуцлага. Би бол урд нь YZ TV-д над ямар ч мэдл байдаггүй л шүү дээ. Юунд орох яах ихээ ч мэддэггүй, найруулгын ч мэддэггүй. Зүгээр л чи нэг 2 3 уттай маргааш хурж ирээрэй. 90 гут л надад шууд текст өгдөг. Тэгээд би тэрийг газ хараад ярддаг. Тимэл хүн байсан. Тэгэл ямар ч юм эдит мэдит хийхгүй, ингээл толгой тарих гашлахгүй байдаг байсан. Одоо бол өстой жинхэн миний толгой тарих зүгээр өстой. Бүр амар эргэж шүү. Санаа яаж бодож болох вэ? Дуу ямар гоё дуу бас амар чухал юм бол тэгтэй. Тэгээд бас нөгөө нэг санхүүгээ яаж барих вэ? За мөнгө орж ирлээ. Одоо энийг за тэтэ хувийн ийшээ ийшээ ингээл хүмүүст ингээ хувааж өглөө. Бас ингээд мошид хоримтлал үүсгээд нэг бас гэрэл мэрэл мик зик гэл авна шүү дээ тий. Инээс ахуулаад ер нь нөгөө нэг хувь хүний ч гэж тий. Одоо энийхэн юу гэдэг лээ? Нөгөө план төлөвлөгөө санхүүгийн менежмент тийм менежмент төлөвлөгөө энэ төр амар
бүр маш их байд юм байна л гэдгийг мэдэж авч. Тэгэд явж исэн хажууд нэг түшхтэй залуу гарсан. Аа яг. Гэд ярахаар хүмүүс ер нь одоо үгүй та хоёрыг маань ер нь дийлэнх л бас хилдэг л болоо гэж бодчихлаа л тээ. Ер нь их асуудаг ч болоо гэж бодчихын. Жинхэнэ асуудаа гэж асуудаг хэ тээ. Энд ч бас нэр ингэс үнэхээр дүжирчтэй тийм байлаа. Их л одоо асуудаг бах тийм. Их л асуудаг тийм. Одоо яг нөгөө нэг ингэ хосын контент хийдэг болооч тэр хүмүүс бол тийж байад боддог асуудаг. Одоо л тийж боддог. Гэтэ тэгэл одоо өөр хүн болгонд одоо хариусаар л одоо би бол эхэндээ бүр ингэ хөө гүүштэй мүүштэй гэдэг. Одоо юу биш л юм байна да. Эхлэхдээ бас энэ одоос биш л юм байгаа мдаа гэж хэлээд тэр хүний бодол өөрчлөлтгүй байна. Тэгэхээр одоо тэгээд тайлбарлаач байсан. Нөгөө нэг юугаараа өөртөө буйнаар хаалгадаг шүү дээ. Өөртөө яаж харна тэргээр харах. За тэгэхээр ихэнх мөнд үзүүлж штеп манай хоёр нь хос биш юм биш үү. Бас хитөөг нь хаа юм дээ. Хос биш шүү. Тэд бас нэг юм харагд одоо нэг юм бас өнцөг байгаад байдаг шүү дээ. Одоо ингээд манай ингээд залгууд маань контентэн дээр ингээд нэг юм эмгэгтэй төр бүтээгээд явангуут хүмүүс сэлдвэр хилдэх те. Тэг магадгүй одоо гэдэг яг тэр тал дээр ингээд ингээд одоо манай залууч зарим чаддгаа гэдэг ч юм уу те. Манай залуу бол бас алтан ш толгодсон ш те. Тэгэхээр эмэгтэй ер нь дүрд ордог энэ ер нь ямар санагддаг вэ те. Ер нь одоо ингээд анханаас нь дуустал ярил. Баярлаа. Баярлаа. Ах бүр ерс эсрэг үтдэг байсан. Тэг яалтчгүй би чи нөгөө юу илэ? Юу илэ хэлдэ? Захирал болохоор. Даад л тээ. Даад л тээ. Их мэдлээ толгон шаарддаг хүчээр загиндаг. Бүгэн хүмүүст иймэрхүү юм их сонирхолтой харагддаг. Яг үндэ. Тийм болохоор ч тэр юм уу яг сүбэдэгийн нэг хоёр илүү гурван ширхэл хувирдаг юм байдаг шүү дээ тийм. Энэ нь бол маш их үзэлттэй явсан гурамшлаг. Амар реакц өндөртэй. Тий, реакшн бас өндөртэй. Учир нь хэмэвэл би одоо яагаад ч юм бэ гөр нэг тийм одоо эмэрхээ эмэгтэй хүний дүрд хувирах тийм одоо юу гэдэг нэг тиймэрхүү одоо хандлага гарах юм бол айгу дургу. Одоо ер нь бол эрэгтэй нэрэгтэй эмэгтэй нэмэгтэй шиг байх хэрэгтэй гэдэг юм жоохон хандлагатай юм уу? Одоо яагаад юм гэдэггүй тийм болохоор миний л хувь нь бодлохгүй. Тэр нэг жоохон нэг тиймэрхүү байдал гаргана гэдэг бол миний хувьд яг их амар хэцүү байсан. Гэхдээ одоо яг хөө тэгээд одоо жүжиглж байгаа контент хийж байгаа уран бүтээл хийж байгаа гэдэг өнцгөөс харвал за нэг хийж байгаа юм чинь гайгүйхан шиг нэг юм хийчихэ да. Нэг одоо нэг эсрэгээр юм хийж байгаа юм чинь нэг бас нэг хичээчээ да гэдэг юмас л хийсэн. Гэтэл яг амжилттай байсан. Тэгээд саяны комент ч юм бол одоо амар таалагдтав аа гэхдээ надад хинч ингэж хэлж байгаагүй шүү. Асууж яваагүй. Асууж яваагүй. Дээг бол надад бол дандаа чамлалтай байдаг байхгүй ингээд наа бүр ингээд дандаа ингээд бүр нөө илүү одоо байлгах гад. Одоо би өөртөө сайн болчиход шүү. Тэгээд би өөртөө ингээд сайн бүр толцоод хахад за ах уу тэ ингээд авдаг. Тэгээл нөө болохгүй бол дахиад гэл аваад өгдөг. Тэгээд яг сайн ч юм бол за ах уу авлаа. Нэг иймэрхүү. Тэгэхээр чи хизээч ингэдэг юм гоё гэдэг юм аахгүй. Хүмүүсээс ингэ авахлаа амар гоё. Яаж ч нэг нөгөө ааштай захирлууд тийм байдагтэй. За яах вэ? Энийгэр чи авчи. Тэгэд нөгөө нэг ярааны ихэнд ярьжсэн сэтгэврийг эргээд ормоор байл та. Одоо чинь мөгтлэрийг ер нь дээг хин гэж дуудтай юм бэ? Дээг. Дээгийн хувьд чинь ингэдэг яг сойсд нь ингэ төгссөн байгаа гэдэг те. Киноорлог руу орсон байгаа гэдэг ингэж явж байна. Тэгвэл энэ салбарт ингээд их л юм сосогдтой шүү дээ тий. Одоо төрөний нэг өгөхөө гаргахаас ахуулаад гэдэг шиг. Тэгэнгүүт нэг юм дарамт гэх юм уу тий. Магадгүй бүр тэр дотор билгийн дарамт эмхтэй хүн дээр амар их гардаг юм шиг санагддаг байхгүй. Тэгэхээр магадгүй өөр тохиолж исэн магадгүй ингээд ярьж болохоор кейсүүд байх юм бол яг энэ урлагийн салбар доторх эмхтэй артист тий, эмхтэй жүжигчин бүр ингээд тогоонд моцолж хагаад гарч ирж байгаа хүний зүгээс хэлэхэд одоо бас тодорхой хэмжээнд контент хийгээд явцсан гэдэг чинь тодорхой хэмжээнд байр сууриа олцсон бас явж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр энэ төрлийн иймэрхүү асуудлууд яг энэ салбарт яг ямар хөө байдаг вэ? Би тэгтээ адтай ч юм уу надад ямар ч тийм тохиолдож байгаагүй. Тэгэхээр би бол тэрийг сайн мэдэхгүй байна. Тэгтээ мэрсэр ингээд сонсоход нөгөө нэг одоо натур матураар явахаар нүг хөөхөн огтуд төр цовурцсан мовурцсан гэл нэг тиймэрхүү юм бас яргжил. Гэхдээ би тэрийг яг үндэ үнэн гэдгийг мэдэхгүй шууд тэр хүний одоо тэр хүн өөрөө ч өөр дээрээ цовруулаагүй гэж шууд тгийж ярихаар чинь
би бас шууд тэрийг ярьсан даа итгэнэ гэж бас байхгүй шүү дээ. Гэтэ яг нэг тиймэрхүү юмнууд надад бас сонсогдсон. Тэгээ би нэрийг хийж ямар аймрын гэл бүр битүү одоо тэгэл өдөржингөө аригцсараад хурж ирсэн гэдэг байхгүй юу? Тэгээ хүмүүс тэр өдөржингөө аригцсан хүмүүсээс яаж кино гарах юм бэ? Тэ. Тэг кино бүр аймрлаг кино үүсгэн байгуулалаа ирсэн л гэдэг байхгүй юу? Тэгэхээр би бас сайн мэдхгүй байна. Надад аа тийм тэгтээ би вэ штэ яг тэр үед чинь юу байсан байхгүй юу? Ийм жижиг мөөг үстэ. Тэгээ мангар ирчүү тувцалдаг. Ер нь бол намайг амир эрэгтэй гэж боддог байсан хүмүүс. Тэгэхээр эрэгтэй хүн хараад сэрлүүлэхгүй намайг хараад. Нэр үнэхээр тийм амир ирчүүд өөрийнхөө амир хийгүү. Тэгээд ер нь нэг тийм тийм үерхэж мүерхтэгчгүй нэг тиймэрхүү л байсан штэ. Тэ. Тэгээд ч тэр юм уу мэдхгүй над руу нэг тийм хандлага ирсэн ирж байгаагүй. Одоо л нэг юм хэлэв болсон. Тэг яг энэ тлийн нөгөө нэг контент хийдэг нэгдүгээрттэй одоо кино хөндж байгаа сэдв нэгдүгээрт тэр хоёрдугаарт нөгөө яг ингээд тоогоноос нь гарч ичаа гэдэг утгаараа ахсайхаа нөгөө илүү асуумаар санагдлаа өөрөөс нь. Тэг тэгээд усал байдаг асуудал те. Тэгэд энийг ингээд дуурч чадах бас нэг төлөвлөл юм болов гэж бас бодож асуусан юм аа. За тэгээд цаашдаа ер нь зорилго төлөвлөгөөний хувьд манай хувьд юу байгаа? Байна. Өөрөөр хэлбэл одоо нэг контент илүү одоо нэг өсвөр насны хүмүүстэд нэг бэлгийн боловсрол олгох энэ талаар чөлөөтэй илэрхийлэх, ярилцах, өөртөө хамгаалах ямар нэг юм болох юм бол одоо тэрийг одоо ичэд зовдөггүй одоо хүнд хилдэг, гимчэд ханддаг байгаасаа гэсэн үндсээр одоо тэр чиглэлээр контент одоо юм сериал, кино минь хийхсэн тийм одоо зорилго байгаа. Одоо тахын дайраа нөө зохиол мөхөл юмнуудаа дуусаагүй гэхдээ ер нь бол тэрнийх ажилд орсон явж байгаа. Ер нь бол хитийн зорилго юм аль та тийм л юм байна да. Нүг нэг бит хоёр чинь нүгний эхнээсээ шууд тэгэд явчихаар нөхөө амьтанд нэх хүрхгүй юм байна. Одоо эмчнэрийн хүртэл ингээл янз бүрийн амар хэрэгтэй ингээл те нойр булчирхаа яаж идэх вэ яас хийсэн гэл тиймэрхүү контент хүн үзэж чинь нэх үзэхгүй байна те харин те. Тийм болохоор бит хоёр эхэндээ ер нь хандалтаа амар сайн фолловерс нэг мэдхий. Тэг хүмүүс жоохон танигддахыг. Тэгэд ер нь жоохон энүүгээр ингээ бэлгийн боловсрал үгүй гэсэн л хитийн төлөвлөгөөтэй анх уг нь ийсэн юм л да. Одоо ингээд одоо юм би хэрвээ эмж үжиглэх сонирхолтой. Одоо тийм хүүхэд байлаа гэж бат. Тэгэнгүүт мошид магадгүй ингээ хамтарч ажиллаад юм сурах гэсэн жүжиглэх сонирхолтой хүүхдүүд одоо санал тавдгүй ханддгүй аа тийш ирдэ ш хүүхд авах уу хамтрах уу гэл төөрхөн үгэн тэгдэ. Гэтэ одоохондоо тэгтээ ер нь авах маш ойртож байгаа маш ойртож байгаа тий. Гэтэ бас ари болог байна. Яг тэгэхээр одоо төрөүний хилдэг шиг дандаа намайг чамладаг гэдэг штэ би бас өөрийн амар дандаа чамладаг байхгүй ер нь бол хэр баргийн юм сэтгэл санаанд тийм сайн таатан нийцэхгүй. Тийм тэгээс нэг чамлалтай байж ш бас нэг өөртөө бас дутуу байна гэдэг мэдээд хичээж байгаа юм болоо гэж бас боддог. Тийм байна. Дахиад илүү жоохон томорчих хэрэгтэй байна. Дахиад илүү гэж жагаад тэгээ ер нь бол одоо утахгүй дөхчил байгаа. Гэтэ бас нэг гомдол хэлэхэд бас жоохон тууштай хүмүүс их ховорл байна. Яг үнэ. Тийм. Нэг ганц хоёр гурван ажиллажал ер нь тэгэл за гэл ингээл болчтдаг те жоох ингээд нэг урт хугацаанд амиг тууштай ингээд нэг юмны ард гарчи юм бүтээчи юм сурчи гэдэг хүн ер нь айгүй ховорлцсон байна. Хид ү хэдий өхийн цалин эдэн цалингаа яах юм гэдэг л юм асуулт амир ирдэг. Тэрш би орж ирээд эндээсээ юу сурах вэ те би яг яах вэ гэдэг юм бол ярихгүй. Ийм одоо тэгээ ийм хандлагатай хүмүүс айгүй их болцсон. Тэгээд бас юм ажилд орохгүй явахгүй байгаа шалтгаанаас энэ л ах. Нөгөө нэг ер нь бол хандлага аягүй буурахгүй. Би бол нөгөө нэг цалин ихээс илүү нөгөө нэг юм сурж өөрийгөө хөгжүүлчих мэдлэх танилаа хүрээлдэх одоо скилээ дээшлүүлэх гэдэг юм хандлагатай учраас яг тиймэрхүү хүмүүст ингээд таа хэцүү санагддаг. Стэгэж бас хэцүү л байдаг. Гэтэ мэдээж яах вэ? Цалингийн хилээд оруулна шүү дээ. Гэтэ бас мэдээж цалин өгнө. Тийм. Хүний хөдөлмөрийг тгийж өнгөөдөө шулахгүй бит хоёр бит хоёр бүр амар сүнгэлдэж шүү дээ. Тийм амар сүнгэлдэг. Ер нь бол аль болох гайгүй өгчих юмсан. Тийм. Гурам өгчих гэсэн гээл тийм шүү дээ. Тэгтээ даанч тэгэл болдгоо шүү дээ мэдгүй. Хандлага нь хүртэл амар сонирм болчихдаг. Би болохоор амар дуртай юм даа ингээд нойр хүрдэг байхгүй. Би ингээд эдит хийж явахдаа минь нойр хүрдэг шүү дээ бүр ингээд
Оо энэ дэр нэг фан яа энэ дэр нэг гэдэгэл амар ингэж мгээд яаж хаад хүүхдэд бол пин бол даахгүй мөлий. Аа. Жохон нойр хоолн дээр жохон явцдаг юм уу? Уг нь за би ч яах вэ? Сүбэдэ хурж ирсэн хүүхдэд амар кэрэлдэг байхгүй. Хоолнд яаж хийж ийнэгэл хүрхэнтэй ингээл өөрөө бас яаж хийж чиж тээ. Нөгөөс ярилцсан захын дээр яаж ийн юу эрэхтэй байна болохгүй юм юу байна. Гэрт нөрөөж хөө маргааш ингэхөө за хэдүүлэн нэгж жагаад ингичмээр байна. Эндээс нь яг нэг эдэг ихтэй нэрж жагаад ингичи сангуугийн асуудлын ойлаа ингэтли тгийгээл ингээл тий ер нь бол тэр хүүхдийг бодож гой харьцах тусам тэр хүүхэд улам ингэдэг. Тэрдэг. Жохон толгоон дээр гардаг. Тэр одоо хотод л үүтэй. Тэгээд нөгөө яг хо санаа нэг угасаал тэр чинь нөгөө нэг одоо нэг компани байгаа шүү дээ. Ер нь бол бүр ингээд бүр инженеэр тайлбарлал компани байгаа байхгүй. Тэгэхээр ажлын ажилтнаа нэмхүү гэдэг асуулт. Тэгээд арай болоог байна гэдэг. А тэгээд нэг талаасаа надад амар хариуцлагатай юм шиг санагдчихлаа л да. Одоо бидний чинь юу гэдэг ингээд баг байхад нэг киноны ингээд юм юм тоглол моглол ч юм уу нэг юм масны зург мурх те. Эсвэл одоо ингээд жижиг мижиг ин дүр мөр байлаа гэж бодоход мөнгө төрг өгнө гэж байгаа л мордог л байсан шүү дээ. Тим юм амар их байсан бол одоо болохоор одоо манай одоо үеийн залуучуудыг хараад тахлаэр заавал өгөх ёстой гэдэг юм дээрээ ялч хату байр суурьтай болцсон байгаа нь. Үнэхээр гоё одоо ууштай чанар байна гэж бодож байна. За тэгээ комментудаас ирсэн байна. Мөнх дэлгэр гоё юмхтэй шүү. Уянгаа бол дотор хөөрхөн хоёр шүү гэсэн байна. Өмч нэр шууд ирсэн. Баярлалаа. Нэр шууд ирсэн. Баг говтлаа хийц. Шууд явж байгаа шүү дээ гэж. Тэгэд бас нэг одоо үгүй. Одоо ингээд контент хийж байгаа. Тэгэд одоо үгүй магадгүй сурж байгаа гэдэг ч юм. Тэгэд бодонгууд чөлөө цаг юу хийх гарт юм бэ? За миний хувьд бол баг байхгүй дээ. Яг нөө их сургууль сурдаг болоор хичээлээ хийж байгаа давхараас нөө өөрийнхөө хувийн юм уу бизнес ажилдаа цаг зарцуулна орлого олох хэрэгтэй шүү дээ. Давхар ингээд бас контентээ хийн би бол өстө чиг 7 7 24 шүү дээ. А миний амьдрал бол тэр чигтэл чөлөөцөг. Би чинь чөлөө дурмтэл чинь тэгээд. Танай ажилтнад хэцүү байдгийн шүү дээ. Харин тийм би ингээд надад бол тий офисын ажил ингээд ажил хүн шиг би өглөө болгон босоод ингээд байдггүй байхгүй. Унтах цагтаа унтна. Арьсаа удна жижигч юм те. Сайн унтчихээж бас ингээд арьс минь гоё бас байдаг те. Тэгэн гоц сүбэдэ. Залгаа чи унтчих нүгэл арьцээ. Унтчих. Хата сэрсэр жижигч юм би одоо сургалтаа явах гэж байна гэж хаяа бас амирц юм намайг яана байна. Хорлно. Нэг тиймэрхүү юу юм л миний амьдрал тэр чигтэл чөлөө цаг байна да. Би ч юм уу яг нэг галзуун шиг амар завгүй амьд тох ингээл хийшээ тийш ингээл аа ингээл зөвхөн ингээл шүнжээ ажил хийчихэл дээгээ унтаад үлдвэл би өглөө явах гэдэг ч юм бол амар юм. Хүн унтаад үлдэнгүүд яаж ч ингээд тийшээ явахгүй унтах мэдрэмж ингээд бүр татгаддаг байхгүй яг нэг физик ядраанд орц учраас гэтээ тэрийг завар хийх хэрэгтэй байгаад байдаг. Нөгөө би амар өөрөө хүчтэй хүчтэй байхгүй. Түүний чинь ингээд тох ингээд амар гой тохтай ингээд унтаад үлдэхээр хэлдэг заавал хатгас сэрэчээд явахаар айгүй кайфтай. Оохоо тий. Тэгээд хүмүүс маань ер нь бол үзэлт маань нэлээд ихсэд ороод ирсэн байна. Тэгэхээр ер нь бол та эдийн маань үзэгчэд орж ирсэн байгаа болоо гэж бодож байна. Тэгэхээр моши 2 4 өдлөг үзэгчдтэй хандаж хэлэх хідэн үгсийг та бүхэн хандаж хэлээч. За ойлгомжтой угаасаа одоо манай мошинууд байхгүйсэн бол бит хоёр үдид одоо жилийн хугацаатай хамтрахгүй байх байлаа. Тэгэхээр та нар юм наач бас ер нь бол дандаа баярлагдав. Тэгээд утгагүй ер нь топ фэнүүддээ бүр илүү гоё одоо нөө идэвхтэй топ фэнүүддээ бит хоёроос юм хий гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ ер нь бол бит хоёроос машинууд баярлуулах айгу дуртай тий. Тэгээ байгууллагуудтай хамтрахтай айл болох гиви зарлах. Гиви зарлах хүн баярлуулчмаар байна гэдэг амар тгийж ярддаг. Тий. Машинтай хайртай шүү. Яа. Би ч одоо тэгээд одоо мэрэгжлийн бас надад одоо ингэж их одоо урмын үг хайрлаж одоо ингэж дэмждэг та бас та нартай баярлдаг шүү. Тэгээд бас цааштайч дэмжээрэй. Жил хідэн сар болчихоо тий хоёлоо чинь жил. Жил 5 гэдэг чинь тийм биш үү? Жил 5. Сар. Гэтэл жил 5 сар. Жил 5 сар болсон биш үү?
жил 5 сар бит хоёрын царайг харжээ та нар. За бас нэг үзэгчдээс юу ирсэн байна? Асуудал ирсэн байна. Хамгийн инээдтэй болсон явдал гэдэг Номоко Наоми гэдэг хүнээс ирсэн. Инээдтэй болсон явдал контент бүтээж чадлах. Тэгээ юу гэдэг юм бэ те? А би нөгөө нэг юм цочдөг юм аа хийж чаддаг байхгүй юм. Цочрох айх юм хийж чаддаг. Тэгээд бүр та яаж байгаа би бүр ингээд бас нэг юм шатнаас юм цочж ингээд өнгөрч байгаа юм баггүй тэр үдөөсө хийж чаддаг ходлоо ингээд өнгөрч байгаа тэгээ сүултээ бүр аргаа ороод би яг жинкнээсээ бүдэр чон шатнаас өнгөрсөн тий амар урт шатнаас тий ихтэй амар сайн болсон тэр маш бодтой болсон гэхдээ стил миний царай за боломж юм бэ давсан давсан би тэр үед энэ гэхдээ яг үндэ инээтэй явдал бишээ би бүр ингээд амар санаа зовж исэн тэр үед. Надад л өстэй нэттэйс ягаад гэхээр бүр чадахгүй байсан. Тэгээ бүр амар олон хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ бүр ингээд сүлдээ би бүр хичээд ингээд зааж зүйр. Ним ус унчих чи гэх юм. Тэг юм уу тийм үү? Харин надад одоо яа тийм их хөвчлэн дандаа нэг юм ууралж исэн юм надад бодогдоод байна. Йой. Тийм үр тэгээ зөндөл байгаа да яг тэгээ санахгүй байна. Толгомтхоор бас санаанд орж ирэхгүй байх шиг байна. Тийм үлээ. За, дэгдүүлэнгийн ярилцлагын цаг ерөнхийдөө өндөрлөөд явчихсан байгаа юм байна. Оо за. Тийм. Тэгээд сүүлийнхээ одоо асуултыг асууя. Тэгээд мадгүй миний асуугаагүй та хоёрын манаас хэлхийг хүсэж исэн те. Тэр нал нэг тийм манай үзэгчдээс хэлхийг хүсэж исэн. Монголын зэфертс гарч байгаа болохоор хэлхийг хүсэж исэн зүйл байна уу? За тэгээд ахад хэлээд Дэвид төр бол асууд биш шүү. Тэгээ манай мош өрөдлөө сайн дэмжээрээ. Ялангуяа манай YouTube Pods. Манай YouTube Pods болохоор нөгөө баг 2 сарын өмнөөс баг ажиллаж эхэлсэн байхгүй. Их хожуу нэгдсэн. Тэгтээ бас 20,000 сабскрайбер тавьчих. Манай YouTube Pods-ыг сайн дэмжээрээ. Бид хоёр имжлэгийг шеэрлээрээ, лайк хийгээрээ. Тэгээ та бүхэндээ таалагдах улам илүү гоё гоё сонирхолтой контент хийж бүтээх болно гэж хэлээ да. За баярлалаа. Захирлын үед. А захирлын. Ата хэлэх юм нэр ингэсэн. Йоо. Зүгээр л дэмждэгт маш их баярлаа. Тийм, тэгэл болоо да. Тэгэл болж энэ да. За бид бүгд урилгыг хүлэн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд бас үнтэй амдэрлийнхаа бас нэг ин хэсэг хүнтэй цагийг бид бүхэн зарцуулсан тус баярлалаа. Тэгээд маши 2 4 7 production гэж явуу те. Agency. За манай нэг бас нэг коммент өгсөн. Эмэгтэйхэн нэр нь хэм блэ? Ямар нэртэй production? За маши 2 4 7 agency байла. За эмэгтэйг нь мөнх дэлгэр гэдэг эрэгтэйс үбэдэ гэдэг байгаа. За тэгээ та бүхэнд цааш тийх нь үйл хэрэгтэн амжилт хүсье. Тэгээ цааш та бид бүгдэд маш гоё олон гоё контент бүтээгээд бид бүгдийн нүдийг баясгаж яваарай гэж хүсье. За. За тэгээ баярлалаа. Тэгээ хоёулаа зурга даруул. За.